Өдөр тутмын бурхны үг. Бурханд чин сэтгэлээсээ итгэдэг хүмүүс бол бурхны үгийг хэрэгжүүлэх хүсэлтэй хүмүүс. Бас үннийг хэрэгжүүлэх хүсэлтэй хүмүүс юм. Үнэхээр бурхны төлөө гэрчлэлд зогсож чадах хүмүүс нь бас түүний үгийг хэрэгжүүлэх хүсэлтэй хүмүүс. Үнний талд үнэхээр зогсож чадах хүмүүс юм. Сайлам их хэрэглэж шударга бусыг үйлддэг хүмүүс нь бүгд үннээр дутмаг хүмүүс бөгөөд бүгдээрээ бурханд шившиг авчирдаг. Чуулганд хэрүүл маргаан үүсгэдэг хүмүүс нь сатаны боолууд ба сатаны бийлэл юм. Ийм хүмүүс маш хорлонтой. Ялган таних чадваргүй, үнний талд зогсох чадваргүй хүмүүс бүгд хорн муу санаа зориг өвөрлөж үннийг утаадаг. Энэ хүмүүс сатаны бүрч бодтой төлөөлөгч юм. Тэд аврагдах аргагүй ба мэдээж бүгд таягдан хаягдах бай мөн. Бурхны гэрт үннийг хэрэгжүүлдэггүй хүмүүс үлдхийг зөвшөөрдөггүй. Чуулганыг санаатайгаар нураадаг хүмүүс үлдхийг ч зөвшөөрдөггүй. Гэвч одоо бол хөөн зайлуулах ажлыг хийх цаг биш. Тийм хүмүүс эцэстээ зүгээр л илчлэгдэж таягдуулна. Өөр нэмэлт хэрэгцээгүй ажлыг энэ хүмүүс дээр зарлагдахгүй. Сатаанд харьяалагддаг хүмүүс үнний талд зогсож чаддгүй байхад үннийг ирж хайдаг хүмүүс чаддаг. Үннийг хэрэгжүүлдэггүй хүмүүс үнний замыг сонсоход болон үнэнд гэрчлэл хийхэд тэнцэхгүй. Үнэн ердөөч тэдний чихэнд зориулагдаагүй. Харин ч энэ нь хэрэгжүүлдэг хүмүүст чиглэдэг. Хүм бүрийн төгсгөл илчлэгдэхээс өмнө чуулганыг үимүүлж бурхны ажилд саад хийдэг хүмүүсийг одоохондоо эхлээд хоош тавьж дараа нь тэдэнтэй харьцсан. Ажил дуусмагц энэ хүмүүсийг нэг нэгээр нь илчилж дараа нь таягдан хайна. Одоохондоо үннээр хангаж байх үед тэднийг үл ойшоно. Үнэн бүхэлдээ хүнд илчлэгдэх үед тэр хүмүүсийг таягдан хаях ёстой. Тэр үйн ч бас бүх хүн төрлийнхөө дагуу ангилагдах цаг үе байна. Ялган таних чадваргүй хүмүүс ялахгүй овсгоо самбааныхаа улмаас ёрын муу хүмүүсийн гарт суйрах ба ёрын муу хүмүүст хууртагдан эргэн ирж чадахгүй байх болно. Энэ хүмүүс үннийг хайрладаггүй, үнний талд зогсох чадваргүй. Муу хүмүүсийг дагаж муу хүмүүсийн талд зогсдог. Муу хүмүүстэй сүлбэлдэж бурхныг эсэргүүцдэг учраас тэднийг энэ маягаар зохицуулах ёстой. Муу хүмүүс ёрын мууг ялгаруулна гэдгийг тэд маш сайн мэддэг атлаа. Тэднийг дагахын тулд зүрх сэтгэлээ чангалан үнний эсрэг явдаг. Үннийг хэрэгжүүлдэггүй мөртөө хөнөөлтэй ой гутам зүйлсийг хийхч энэ хүмүүс бүгд мууг үйлдэж байгаа босуу. Тэдний дунд өөрсдийгөө хаан гэж нэрийдсэн хүмүүс мөн тэднийг дагадаг бусад хүмүүс байгаа хэдий ч
Бурханыг эсэргүүцэх уг чанар нь бүгд адил босов. Бурхан өөрсдийг нь авардаггүй гэж хэлэх ямар шалтак тэдэнд байх юм бэ? Бурханыг сөвт бус гэж хэлэх ямар шалтак тэдэнд байх вэ? Өөрсдийнх нь ёрын муу байдал тэднийг суйруулж байгаа босов? Өөрсдийнх нь тэрслүү байдал там руу чирч байгаа босов? Үннийг хэрэгжүүлдэг хүмүүс эцэст нь үннээс үүдэн аврагдж төгс болгуулна. Үннийг хэрэгжүүлдэггүй хүмүүс эцэстээ үннээс үүдэн суйрал дуудах болно. Эдгээр нь үннийг хэрэгжүүлдэг ба хэрэгжүүлдэггүй хүмүүсийг хүлээж байдаг төгсгөл юм. Би үннийг хэрэгжүүлэх төлөвлөгөөгүй хүмүүст хандж, бүр илүү их нүгэл үйлдэхээс зайлсхийхин тулд нэн даруй чуулганыг орхих гэж зөвлөж байна. Цаг нь ирэхээр гимшигт хүртэл хэтэрхий оройдсан байх болно. Ялангуяа бүлэглэл бий болгож хагарал үүсгэдэг хүмүүс болон чуулган доторх нутгийн танхаа этгээдүүд бүр эрт явах ёстой. Ёрын муу чонын уг чанартай ийм хүмүүс өөрчлөгдөх чадваргүй. Тэд ах эгч нарын хэвийн амьдралыг дахин хизээч үймүүлэхгүй байж, улмаар бурхны шийтгэлээс зайлсхийхийн тулд аль болох эртхэн чуулганаас явсан нь дээр. Эднийг дагаж явсан хүмүүс таанар энэ боломжийг сайтар ашиглаж өөрсдийгөө эргэцүүлэх хэрэгтэй. Таанар ёрын муу хүмүүстэй хамт чуулганаас явмаар байна уу? Эсвэл үлдэж дуулгавартай дагмаар байна уу? Таанар энэ асуудлыг нэхур авч үзэх хэрэгтэй. Би таанарт сонголт хийх дахиад нэг боломж өгье. Хариултыг чинь би хүлээж байна.